мэдрэхийг хичээдэг. Гэхдээ энэ дээр одоо ярихгүй байх аргагүй бас чухал асуудлаа. За, аялал жуулчлалын охин оруулж ирээ. Манайх аялал жуулчлалын өрсөлдөх чадвараараа 140 орноос 94-т байгаа энэ визийг гацаад удаагаад байгаа гэсэн ийм утга агуулга бас байна. За, энэ дээр бол энэ виз одоо өгдөг улсууд, энэ гадаад байгаа болон улсууд маш их суртахууны зөрчилтэй байдаг. Та нар энэ улсын хурлаас визний ангиллыг хуулиар шийддэг байсныг боливлаад засгийн газар дээрээ визний ангиллыг ингээд тогтоодог болсноороо энэ асуудал шийдэгдэн гэж яг баттай хэлж байгаа юу? Ямар ёс суртахуунгүй, ямар их одоо бие тоосон улс төрийн бялуу идэцсэн улсууд шиг харагддаг шүү дээ. Эсвэл нэг юм улс төрийн томилгоонд явцсан улс төртийн хамаатан садангууд л байдаг. Ийм мэдээлэлд байдаг. Энийг яг засагдна гэж яг баталгаатай та нар хэлж байна уу? Хоёрдугаар зүйл. Энэ олон улсын интернет янз бүрийн сайтууд дээр одоо 1000-аас 1350 юанаар виз гаргана гэж зуучлалын бүр төвүүд бий болсон. Тав бодер байгаа. Тав бодер ингээд явж идэг. Эднэр чинь албаар ингээд визийг ингээд дефицит болгоод албаар одоо ингээд хүнд суртал гаргаад тэгээд ингээд виз тэр мөнгө хийдэг, визээр ингээд зуучлал хийдэг. Энэ асуудал засагдах уу? Яг одоо ингээд улсын их хурлаар хуулиар визний ангиллыг тогтоодог байснаа болоод та нар засгийн газар дээр энэ визний ангиллыг татаад авснараа энэ асуудал шийдэгдэн гэж яг баталгаатай үзэж байгаа юм уу? Гуравдугаар миний асуулт. Ийм цөөхүүлээ, ийм их баялагтай, ийм том газар нутгатай сайхан орон шүү дээ манайх чинь. Тэгээд харамсахгүй байхын орон. Аялал жуулчлал ганцхан визээ сулруулъя, уян гатан болгоё л гэж яриад байна. Харандааны нэг үзүүрээс бариул, нөгөө үзүүрээс нь хамтдад нь барьдгаа гэж нүгүү байдаг. Тэгвэл гинт хэргийн шин чанартай орж ирээд янз бүрийн зохион байгуулалттай зүйлүүд хийж байгаа ийм асуудлуудаа улсын хурлаас хуулиар визний ангиллыг тогтоодог байсныг болоод засгийн газар дээр энэ асуудлыг авснараа энэ бэрхшээл бас нааштай шийдэгдэн гэдэг баталгаа ямар үндэслэл байгаа вэ? Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн асуудал ярьж байгаа юм шүү дээ. Бид бол яг нарийн ярил. Энэ виз гэдэг нэг тийм цаасны тухай биш. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл ийм цөөхөлөө 3 сая хүн амтай ард түмний хувьд бол энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн асуудал. Тэгэд энэ үндэсний аюулгүй зөвлөлийн хамгийн чухал асуудлаа зүгээр л визний 8 хэдэг улс төрийн бялуу хөрттэй хэдэн хүмүүс тараагаад өгцөн байдлаар бас явж яасан үнэ. Энэ үнэхээр баталгаатай засагдана гэсэн ийм 3 зүйл дээр би хариулт авмаар байна. За, зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Шатарвалын Арднаас эдийн урилгаар Говьлтай аймгийн Алтан хөлөг Морин спорт уяачдын холбооны гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. А та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс сайн сайхныг хүсэрэё. Баасан дарж дарга асуулт нар 82. За, хууль зүйтэй төргийн баасан дарж Ганбаатар гишүүний нэгдэх асуултанд хариулъя. Хоёр та асуудлыг хурлаан даргалах зөвшөөрөл гадаад харилцааны яамнаас хариулах нь зөв баха. За, нэгдэх асуулт визээ ангиллын талаар хүндэж байна. Ганбаатар гишүүний бид яг энэ хууль тогтоомжийн тухай хууль заасан журмын дагуу засгийн газараас энэ зүйлийг боловсруулах та судалгаануудыг хийсэн байгаа. Тандан судалгаа. Яг ач холбогдолтой бус хэсгүүдийн ангиллаад. Тэгэхээр энэ визээ ангиллыг хуулиар зохицуулдаг байсныг засгийн газарт хуулиар ирэх өгөөд засгийн газараас батлсан журмаар зохицуулж байгаа нь өөрөө энэ визээ ангиллыг хуулиар бус засгийн газар тогтоодог байх нь олон улсын нэг жишг нийцэж байгаа. Тэг юм уу олон улсын жишг нийцээ төрөлжүүлэх ангиллыг олон болох хэрэгцээ шаардлагад нийцүүлэн тохируулга хийх боломжтой гих мэдээ нь өөрөө олон талын ач холбогдолтой байгаа маа. Хамгийн гол ач холбогдол нь өөрөө засгийн газар шийдвэрлснээр уян хатан болж энэ хяналтыг хамгийн гол нь сайжруулж байгаа. Хяналтын систем нь өөрөө сайжирч өгч байгаа. А мөн дээрээс нь яг энэ хяналттай холбоотойгоор энэ 49-1-р зүйлийн гадаад иргэний виз бүртгэл мэдээллийн нэгдсэн сантай холбоотойгоор яг энэ аюулгүй байдлыг хэрхэн яаж бүрдүүлэх юм, мэдээллийн сангаа хэрхэн яаж хамгаалах юм, энтэй холбоотой асуудлуудыг бас энэ хууль дээр бас давхар зохицуулж хийж өгсөн байгаа. Аюулгүй байдлын холбоотой асуудал юм. За, мөн энэ API гэж системийг нэвтрүүлж эхлэх гэж байгаа. Энэ бол яг нөгөө цаад одоо жишээ нь Монгол улсад ирэх гэж байгаа
аялагч маань одоо чинь гадаадын улсын иргэн маань одоо чинь Инчондорос тухайн виз мэдүүлээд нөгөө бордон пасаа бичгэд энд манад мэдээлэл нь ирчихээн. Тэрэн дээр яг одоо манай Монгол улс орхиг хоригдсан одоо 8/1/4 заасан одоо 20-той одоо хуулийг зөрчсөн хуулийн зөвгөө бусад садар самуу сурчлах юм уу мансууруулах юм сэтгэлзүйд боцыг түгээх сурцлагаар хэрэглэхээр ийм этгээдүүд ирэхээр байгаа бол энэ мэдээлүүд нь өөрөө олон улс бүртгэлтэй байдаг. Энийх хадаагаа манай гадаадын хариа төрийн мэдээлэл нь ирээд визийн асуудлыг зарцаагаар хориглох юм. Тэгэхээр энэ бүх асуудлууд нь өөрөө засгийн газраараа нэг журмаараа зохицуулна. Хоёр та аюулгүй байдал хамгаалалт бол багт асуудлууд нь 49-1-р зүйлээр зохицуулагдсан байна. За, Ганбаатар гишүүн тодруулна. Санхүүгийн Ганбаатар гишүүн тодруулна. Миний асуугаад байгаа зүйл бол за яг вэ? Их хурлаар ингээд визний ангиллыг хуулиар тогтоодог байсан энэ журмаар явхаар хян чадахгүй байна, болохгүй байна гэсэн санаа хэлээд багш. За яг засгийн газар дээр явлаа. Дөөрсөн хэрэг. Тэгсэн тохиолдолд тэр янз бүрийн одоо олон улсын мэдээллийн сайтуудаар яваад байгаа виз зуурчлал. Одоо бидний үндэсний аюулгүй байдлын энэ чухал асуудлаар та нарын тэр тавьсан гадаад байгаа хүмүүс чинь визний дамын 8 хийгээд бүр тэр нь ингээд нээлттэй яваад байгаа энэ асуудал тас зогсооно, тас байхгүй болно гэсэн ойлголтод би ихтэлтэй байх уу гэсэн санааг асуугаад байгаа. 83 мөнгө төшөг. Ганбаатар гишнээ асуултанд хариулъя. Тэгэхээр хилийн чандад виз олгож байгаа дипломатын газрууд ялангуяа таны санд дурдсан бүгд нэмэлт тардуулсан бас тав бав зэрэг сайтуудаар манай улсын визийг ил тод гэж наймаалж байгаа асуудал байгаа. Энэ талаар гадаад харилцааны яам өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд судалгаа хийгээд үндэсний аль байдлын зөвлөлд болон одоо холбогдох байгууллагуудад бас энэ мэдээллийг хүргүүлж байгаа. За энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд орж ирж байгаа энэ визний төвтэй холбоотой асуудал нь өөрөө бас энэ хууль бус одоо визний 8-ыг таслан зогсоох виз олгож байгаа албан тушаалтан болон одоо тухайн визээр зорчиход ирсэн гадаадын иргэнт тавих хяналтыг нэмэгдүүлж байгаа. Дотоодын төрийн байгууллагын хоорондын ажлын уялдаа холбоог нэмэгдүүлэх мэдээллийн нэгдсэн сантай болж байгаа зэрэг ахиц гарч байгаа. Үүнээс гадна өнөөдрийн хүртэл тодорхой хариулахгүй маш. За, архимчлан цэвэр дөржийн тухайн асуудал.